Айлчлалын салбар за салбраас одоо өндөр ашиг олох 21-р зуунд одоо хамгийн их ажлын байрыг бий болгох салбар гэж одоо үздэг. Тэгэхээр энэ одоо яг шин зуун эдийн засгийн хөгжлийн одоо нэг чиг хандлагыг тодорхойлж өгөх юм салбар л да. Тэгэхээр өнөөдөр яг жуулчдын сэтгэл зүйг ойлгож, тэ аялыг үдирдэн зохион байгуулах чадвар бол яг хөтөч тайлбарлагч нарт эзэмших ёстой чадрын нэг. Тэгэхээр одоо энэ гурван байгууллага өнөөдөр яг энэ ажлын хүрээнд сан бичиг байгуулж байгаа нь маш их зөв зөвтэй ажил болж байна. Тэгэхээр бид нар өнөөдөр яг хөтөч тайлбарлагч нар үйл одоо яг үйлчлэгийг хийж байгаа тохиолдолд яг ямар одоо ёс зүйн одоо хим хэмжээг барих уу, тэ ямар одоо баримтлах зарчим байна. Түүнийг одоо тогтоож ажилласан салбарын одоо байгууллагуудаар дамжуулж энийг хэрэгжүүлэх ийм өргийг одоо Монголын айлчлалын холбоо хүлээж байна. 2019 он 577 мянган жуулч ирсэн. За тэрний 90% нь болохоор Улаанбаатарт шууд ирсэн байт. Тэгэд буян тухай онгоцны буудал дээр буухаас авахлаад буян тухай дээр иргэд буцаад нисэх хүртэл нь болохоор тэр ихэнх хөтлөж явдаг гэхээр хөтөл тайлбарлагч л авч байгаа. Тэгэхэд тухайн хөтөл тайлбарлагчаар ерөөсөө Монгол орныг тухайн жуулч өөртөө төсөөлчдөг. Ямар аяг гаргаж ийн, ямар хувцалж ийн, яаж цаг аварж ийн гэдгээр бүх юм явдаг. Тэгэхээр яг гэхээр энэ ёс зүйн дүрмийг мөрцнөөр энэ асуудал бол маш зэгцэрж ирнэ. Тэгэх бүх хүмүүс бүх хүчит тайлбарлагч энэ ёс зүйн дүрмийг дагснараа Монгол орныг одоо гадаадын жуулчд яаж төсөөлөх вэ гэдэг үнэлэмжийг бол нэг шат тийшээ гаргаж өг. Ийм чухал бичиг баримт. Яг мөрдүүлэхээр өнөөдөр ингэ сонжиж гараас өгтөрлөө. Мэргэжлийн хөтөч тайлбарлагч холбоо, нийслэлийн айлчлалын газар Монголын айлчлалын холбоо хамтраад нийслэл хотод хөдөлмөр эрхлэх хөтөч тайлбарлагчдын зориулсан ёс зүйн дүрмийг сая гаргасан. Энэ дээр ямар заалтууд байгаа гэхээр ядаж ил одоо гадаадын хүмүүстэй Монгол улсынхаа нүүр царай болсон энэ дипломатч үүргийг гүйцэтгэж байгаа хүмүүстэй зэргийн ёс зүй байх хэвээр. Энийг захин хамгаалахгүй бол өнөөдөр энэ мэргэжил гэдэг зүйл өөрөөр тийм одоо тодорхой хэмжүүргүй болчих гээд байгаа учраас энийг нэн төрөнд хийх шаардлагатай маа гэсэн алхам гаргаад хийсэн байна. Зүүн дөрмийн хамтран хэрэгжүүлэхээр болсон. За, айлчлалын хөтөч тайлбарлагч нарын баримтлах зарчим тавигдах шаардлага хэн боёнгаар сонирч чигтэй гарах юм бэ?